70% агуулдаг хөвсгөл нуурын бохирд бол зохицуулалт муутай аялал жуулчлал, сарчлаад нуурын гүнд живсэн тээврийн хэрэгслүүдээс шалтгаалan нэмэгдэж байгаа маа. За тиймээс засгийн газрын хуралдаанаар хөвсгөл нуурыг хамгаалах тогтоол гарган хэрэгжүүлэх болсон. Энэ хүрээнд нэн тэрүүнд шатхуун тээвэрлэж яваад живсэн тээврийн хэрэгслийг татан гаргахаар болсон байна. Судалгааны байгууллагын хийсэн бүлгийн шинжилгээ тооцоолол сарахад 1950 оноос хойш хөвсгөл нуурын оролт руу шатхуун тээвэрлэж явсан 50 гаруй тээврийн хэрэгсэл живсэн байна. Төвлөвнөөс их сурвалжийн мэдээлсээр дөнгөж 17-г татан гаргаж авч байжээ. Олон улсын жишгээр 100 литр шатхуун ойролцоогоор 113 сая 850 мянган литр буюу 1.1 метр куб бус хөртүүлсэн байдаг байна. Энэ нь дээр хэмжээний шатхуун алдагдахад хөвсгөл нуурын 0.26% нь бохирдох аюултай гэсэн үг болж байгаа тул яаралтай арга хэмжээ авах шаардлага үүссэн юм. Төвсгөл нуурыг бид нэр нь яагаад хамгаалах хэрэгтэй юм бэ гэж. Энэ хөвсгөл нуур бол зөвхөн хөвсгөл аймгийн ард иргэдийн асуудал биш. Зөвхөн Монголын ард иргэдийн асуудал биш. Хөвсгөл нуур бол дэлхийн одоо өв байгалийн өвд бүртгэдэх ёстой ийм өв юм байгаа. Ягаад гэвэл дэлхийд одоо цэнгэг устай нуур бол маш цөөхөн байдаг. Тэгээ манай хөвсгөл нуурын одоо ус бол цэнгэг ус бол дэлхийн одоо цэвэр усны нөөцийн 1 орчим хувьтай тэнцэх. За мөн Азийн цэвэр усны нөөцийн одоо 10 гаруй хувийг яг одоо өөртөө агуулж байгаа. За Монгол улсын цэвэр усны нөөцийн одоо 70 орчим хувийг өөртөө агуулж байгаа ийм цэнгэг нуур юм аа. Ирээдүйд бол Монгол улсын цэвэр усны нөөцийг яг одоо хангах одоо хамгийн гол их үүсвэр нь бол энэ хөвсгөл нуур юм байна. Тийм ч учраас энэ хөвсгөл нуурыг яг дагсан ард иргэдийн ахуй амьдралыг дэвшлүүлэх чиглэлөөр бас энэ Азийн хөгжлийн банкны 3 сая долларын төсөл бас өнгөрсөн 4 жилд хамжилттай хэрэгжиж энэ хөвсгөл нуурын хэрэг дагуух одоо 6 сум байгаа. Эренчлэм сум, за цагаан нуур сум, хатгал тосгон, за мөн чамдан өндөр сум, цагаан үр сум, ханх сум гэдэг ингээд энэ 6 сумыг энд амсан энэ иргэдийн амжиргааг дэвшлүүлэх, за мөн одоо цаатын иргэдийн энэ ёс заншил уламжлалыг хадгалж үлдэх чиглэлөөр бас энэ төсөл амжилттай хэрэгжиж их олон 300 гаруй өрхийн одоо амжиргаа дэмжсэн ийм сайн төсөл болсон. Жинхэнэ утгаараа одоо Монгол улсад хэрэгжсэн жидүү гэж ойлгож байгаа. Засгийн газрын тэргийн хөвсгөл аймагт ажиллах үеэр живсэн машин техникийг татаж гаргахад анхаарна гэдгээ нутгийн иргэдэд хэлсэн байдаг. Үүнийг ажил хэрэг болгож үйл ажиллагааны бичлэн амьд тахиурлаад байгаа юм. Улмаар суурь судалгаа хийх татаж гаргах шаардлагатай хөрөнгийг засгийн газрын нөөц сангаас гаргахаар шийдвэрлээд байна. Монгол улсад гадаргын усны нөөц ашиглалт тогтвортой байж чадахгүй байна. Цөөрөм хийж хоримтлал үүсгэсэн тайшраа